За, сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бас нэгэн сонирхолтой үүрэг гүйцэтгэх болсон. За, энэ үүрэг маань болохоор би амьдралдаа анх удаагаа гүйцэтгэж байгаа үүрэг. За, тэр нь болохоор загас гүйгдэх юм байна. Тэгэх мөртлөө бас заавал 7 загас гүйгдэнэ. За, энэ үүргээ гүйцэтгэж ижил өнөөдөр сая гэртээ харих боломжтой юм байна. За, одоо бид нар хамтдаа харцгаая. За, энэ бол ёстой уйлмар ажил юм байна. 1 2 3 и. Тийм ч амар баригдахгүй юм байна. Чамайг дагуулад өөр газар очих уу? Тэгье л дээ. Өө, баларсан. Энэ тийм амар юм биш ээ. Заавал гарсан байх хэрэгтэй юм байна даа. Тийм ээ. Энэ ч тийм л дээ. Нэг нэгээр нь гаргаад авчина. За. За, дээш нь мушгиарай. Аж ахуйн. За. За, сайн байна, сайн байна. Мундаг, мундаг. Болж байна, болж байна. Сайн байна, сайн байна. За, харсан уу хоёр? За, харсан уу манайхаан? Энэ өнөөдрийн одоо бараг миний анхны загас болж байна. Бүр ийм амар том загас байна. Ой, ой, ой! За, ахиад орчихлоо. Сайн, сайн, мушгиарай, мушгиарай. За, болж байна мушги, мушги. За, мушгиарай. Сайн байна. Энэ тарж байна уу? За, харъя, харъя. За, тулж өснө үү яасан бэ? Бичиг хүчлээрэй. Тийм ээ, ороолчихсон байна. <laughs> За, өнөөдөр би чинь 7 загас барих үүрэгтэй. А тэгэхдээ одоо бол зөвхөн ганцхан загас олцсон байгаа. Одоо бас 6 байна. Одоо арга бодохгүй болохгүй юм байна. Үгүй бол одоо нар жаргалаа. Загас барьсан уу? Хоёрыг барьсан. Надад нэг өгчөж болдог юм болоо, би үүрэг гүйцэтгэж явж байна. За, өөр аваарай. Болох юм уу? За, 3 болчлоо. Бас 4 дутаж байна. За, хүнээс гуйж байгаад дахиад хоёрыг авцсан. За, одоо бас 4 дутаж байна. Андаа. Хэдэн загас барьчих вэ? Нэг олон байхгүй. Оо. Дөрөв болчлоо. За. Дөрөв болцсон. Одоо бас хоёр дутаж байна. Би нэг жоохон загас авчих уу? За, дотроос нь өөр авчаарай. Энэ адилгүй юм биш үү загаснууд, тийм ээ? Тийм ээ, өөр өөр. 6 7 болчлоо. За, ямар ч байсан өнөөдөр найруулагчийнхаа өгсөн үүргийг бол биелүүлсэн гэж бодож байна. Тэгээд энэ голын эргэн дээр ингээд загас хөөгдөө сууж байгаа улсуудаас бас очиод аваад зарим нь өгөхгүй байх гэж бодсон чинь харин санаанаас гадуур аав аав гээд өгч байна. Тэгээд их халамсаг хүмүүс юм байна. Тэгээд одоо энд байж байгаа олонхий хүмүүс нь болохоор одоо өөрийнхөө амралтынхаа цагаа энэ дээр ирж өнгөрүүлдэг юм байна. Тэгээд хамгийн гол нь одоо эдгээр ингээд барьсан загаснуудаа оройн буцахаас өмнө дахиад энэ гол дотор нь буцаад тавьчхаад тэгээд явдаг юм байна. Одоо би бас энэ хүмүүсээс суралцах хэрэгтэй, тийм ээ. За, үүргээ бол одоо биелүүлсэн. А тэгэхдээ энэ загасыг бол одоо бүгдийг эх байгальд нь буцааж тавих хэрэгтэй.